За та юун түрүүнд өөрийгөө дахин бидэнд танилцуулж өгөхийг хүсэж байна. За сайн байцгаана уу. За би одоохон скринээ шеэр хийгээд тэгээд бэлтгэлтэй орё. За төрөлж гараа. За миний дэлгэц харагдаж байна уу бүхлээрээ? Харагдаж байна. За сайн байцгаана уу. За намайг Батцэг гэдэг үндэсний байгаль орчны залуучдын зөвлөлийн гишүүн. Тэгээд одоо бас зөвлөлтөд тэмцэх тухай Нүүбийн конвенцийн талуудын 17 дугаар байгууллагыг зохион байгуулах ажлын албанд ажиллаж байгаа. За тэгээд өнөөдөр болохоор яг энэ КОП зөвлөлтөд тэмцэх тухай Нүүбийн конвенц гэж юу юм? Тэгээд талуудын баг хурал гэж юу юм? Тэгээ Монгол улсад одоо 8 сарын 17-ноос 28-ны өдрүүдэд зохион байгуулагдаж байгаа талуудын 17 дугаар баг хурлын бодлого тэгээд хилэлцээрийн үндсэн асуудлууд за мөн Монгол улс зохион байгуулагч орны хувьд ямар санаачлагууд гаргаж байгаа талаар мэдээлэл өгье. За хамгийн эхлээд Цөлжилттэй тэмцэх тухай Нүүбийн конвенц гэдэг одоо бид нэр яриад байгаа тийм. Гэхдээ яг энэ конвенцийн маань бүтэн нэр нь болохоор ганц цөлжилтэд ноцтой нэрвэгдэж буй орнуудын болон ялангуяа Африкийн цөлжилттэй тэмцэх тухай нэгдсэн үндэсний байгууллагын конвенц гэсэн бүтэн нэртэй байгаа. За тэгээд энэ конвенц болохоор анх яг 1970-аас 80 оны үед Африкийн орнуудад сүлжилт болон гангийн асуудал хамгийн одоо хурц байсан учраас сүлжилтийн асуудал гангийн асуудлыг шийдвэрлэх ёстой байна гэд анх конвенцийг бол 1994 онд батлаад тэгээд 1996 онд дэлхийн хэмжээнд хүчин төгөлдөр болж исэн. Тийм учраас яг нэр нь Африкийн сүлжилтэд тэмцэх тухай конвенц гэж явж байгаа. Гэхдээ одоо бол мэдээж сүлжилт гангийн асуудал дэлхийн бүх улс орныг хамарч байгаа бүх улс орон одоо сөрөг нөлөөг нь мэдэрч байгаа олон дэлхийн байгаль орчны асуудал болсон учраас одоо конвенцийн хүрээнд хамарч үзэх асуудал нь бол зөвхөн Африк гэлтгүү дэлхийн бүх улс орон зүйлжилт газар энэ дороотлох гангийн асуудлыг шийдвэрлэх зорилготой. За тэгээд одоогоор конвенцт бол нийт 197 талтай. За тал гэдэг нь конвенцэд нэгдэж орсон улс орнууд. Тэгэхээр 196 улс дээр нэмдэг нь Европын холбоо нэг юм бүлэг болоод ингээд 197 талтай конвенц гэж ойлгож байна. За тэгээд түрүүн хэлсэнчлэн яг энэ хамгийн анх Африкийн Сахелийн бүс нутаг буюу одоо энэ улаанаар байгаа бүс нутагт цөлжилт гангийн асуудал одоо хамгийн хурцтай хүмүүсийн амжиргаанд хамгийн ихээр нөлөөлж исэн ийм түүхтэй. За цаг бага байгаа учраас би бас жоохон урт яриад явчих. За тэгээд конвенцийн 2 дугаар зүйлд заасны дагуу үндсэн зорилго нь болохоор ганц сүлжилтэд ноцтой нэрвэгдэж байгаа орнуудад сүлжилттэй тэмцэх гангийн нөлөөг бууруулахад үндсэн зорилго нь оршино. За энэ зорилгод хүрэхийн тулд газар ашиглалтын өгөөжийг нэмэгдүүлэх, газар ба усны нөөцийг зүй зохистой ашиглах, хамгаалах, нөхөн сэргийхэд чиглэсэн урт хугацааны иж бүрэн бодлогыг хэрэгжүүлнэ гэсэн энэ үндсэн зорилготой конвенц байгаа. За конвенцийн үндсэн зарчмууд бас конвенцийн 3 дугаар зүйлд заасан байгаа. Төлөвлөлт болон одоо эдгээр асуудлыг шийдвэрлэхтэй холбоотой шийдвэр гаргах үйл явцад хүн ам, орон нутгийн байгууллагууд буюу local community-г оролцуулна. За ингэхдээ түншлэлийн үзэл санаагаар дэд бүс нутаг олон улсын түвшинд хамтын ажиллагаа сайжруулж тэгээд шаардлагатай газарт нь санхүү хүн хүч зохион байгуулалт техникийн нөөцийг илүү үр ашигтайгаар төвлөрүүлэх замаар конвенцийн үндсэн асуудлуудыг шийдвэрлэх ийм үндсэн зарчимтай байгаа. За тэгээ яг конвенцийн текст та бүхэн ирээ сонирхох юм бол нөгөө орчуулга нь монгол орчуулга нь Legal Info гэдэг сайт гэдэг шүү дээ. Бүх хууль тогтоомжийн текстүүд гэдэг тэр сайт дээр бас байгаа. За тэгээд талуудын баг хурал гэж юу юм бэ? Талуудын баг хурлын бүтц нь ямар гэдэм бэ гэхээр за зөвлөлтөд тэмцэх конвенцийн тухай зөвлөлтөд тэмцэх тухай конвенцийн талуудын баг хурал нь 2 жилд нэг удаа зохион байгуулагддаг. За ингэхдээ конвенцэд нэгдэж орсон талууд цуглараад
конвенцийнхаа хүрээнд хэрэгжүүлж байгаа үйл явц шийдвэрлэх шаардлагатай байгаа асуудлуудаа хилэлцэж зөвшөлтслөөр нэгдсэн шийдвэр төрдөг гэсэн үг. Тэгэхээр талуудын баг хурал нь бол одоо зөвхөн ингээд арга хэмжээ зохион байгуулад ингээд хилцүүлэг хурал хийгээд өнгөрөх биш, талуудын баг хурлын хамгийн чухал, хамгийн үндсэн хэсэг нь бол одоо энэ конвенцэд нэгдэж орсон 197 талын албан ёсны яриа хэлцээр байгаа. За тэгээд бүтцийн тухайд болохоор КОП гэдэг нь одоо талуудын баг хурал. За тэгээд бюро буюу товчоо гээд одоо энэ талуудын баг хурлыг одоо зохион байгуулах, тэгээд хилцээрийг ямар нэгэн саад бэрхшээл удаашралгүй зохицуулах үүрэг бүхий юм бүтэц байгаа. Энэ нь бол зөвхөн яг талуудын баг хурлынхаа хүрээнд үйл ажиллагаа явуулдаг. За тэгээд президент буюу хурлын дарга, за хурлыг зохион байгуулагч орноос даргална. За тэгээд 9 дэд ерөнхийлөгчтэй энэ 9 дэд ерөнхийлөгчийг конвенцэд нэгдэж орсон одоо бүх бүс нутгуудаас хуваарлаж одоо сонгож томилдгоо гэсэн үг. Тэгэхээр одоо бүх бүс нутгийн иж бүрэн одоо оролцоог хангах зорилготой. Тэгэхээр одоо Азиас нэг хүн дэд ерөнхийлөгч, Африкаас нэг хүн, Европоос нэг хүн дэд ерөнхийлөгч болоо явдаг гэсэн үг. За тэгээд крик буюу энэ нь болохоор задрагааг нь монголоор орчуулах юм бол конвенцийн хэрэгжилтийг хянах хороо гэж байгаа. За талуудын баг хурал нь болохоор нийт одоо ингээд 3 үндсэн том салбар хуралтай. За эхнийх нь крик конвенцийн хэрэгжилтийг хянах хороо. За яг энэ салбар хуралдаанаар конвенцэд нэгдэж орсон талууд энэ өнгөрсөн 2 жилийн хугацаанд конвенцийнхаа зорилгыг биелүүлэхийн тулд ямар арга хэмжээ хэрэгжүүлсэн бэ гэдэг явцаа ярилцаад за цаашдаа конвенцийн хэрэгжилтийг эрчимжүүлэхийн тулд юу хийх ёстой юм бэ гэдгээ одоо ерөөхдөө ярилцаж тохирдгоо гэсэн үг. За хоёр дахь салбар хуралдаан нь болохоор шинжлэх ухаан техникийн хороо. За энэ шинжлэх ухаан техникийн хорооныхон салбар хуралдаанаар болохоор цүлжилт ган ачиг газрын дороотлолтой холбоотой одоо ямар судалгаа шинжилгээ хийгдсэн байна. За энэ судалгаа шинжилгээг холбогдох эрдэмтэд судлаачид нь одоо бодлогод тусгах зөвлөмж болгож хөргүүлээд тэгээ энэ зөвлөмжийн конвенцэд нэгдэж орсон талууд хэлэлцээд бодлого цаашдын шийдвэртээ тусгаад явдаг гэсэн үг. За дараагийнх нь болохоор Committee of Whole буюу бусад асуудлаар хэлэлцээр байгаа. За энд нь болохоор өмнөх 2 салбар хуралдаанда хилцэгдээгүй бүх асуудал орно гэсэн үг. За тэр нь болохоор одоо нэг яг цүлжилт газрын дороотлох гангийн асуудлаар тусдаа ямар арга хэмжээ хийж хэрэгжүүлж ямар шийдвэрт ямар үр дүнд хүрэх ёстой юм. За эсвэл одоо нөгөө Риогийн буюу байгаль орчны үндсэн 3 конвенцийн уялдааг яаж хангах юм. За эсвэл газар өмчлөл, газар ашиглалтын асуудлаар ямар шийдвэрт хүрэх юм гээд бусад бүх сэдвчилсэн ерөнхий асуудлуудаа хэлэлцдэг гэсэн үг. За тэгэхээр талуудын баг хурлынхаа бүтцийг харах юм бол үндсэн 3 салбар хуралдаантай. За гэхдээ маш олон асуудал байгаа учраас энэ 3 үндсэн салбар хуралдаан нь бас салаад зэрэг хуралдаад хэлэлцээрээ хийгээд явдаг гэсэн үг. За баг хурлын үйл явц сая бүтцийг ярьсан тийм үйл явцын тухай ярих юм бол яг энэ түрүүн ярьсан конвенцийн хэрэгжилтийг хянах хороо, шинжлэх ухааны техникийн хороо, бусад асуудлаар хороо нь тус бүртээ маш олон асуудал байгаа учраас наривчлсан сэдв бүрээр асуудалтай хуваагдаад за энэ хуваагдсны болохоор контакт группүүд гэж нэрлэдэг. Контакт группийнхаа хүрээнд хэлэлцээрээ хийгээд за зөвшөлтлөөр шийдвэрт хүрсэн тохиолдолд тухайн салбар хурлаараа хэлэлцээд за салбар хурлаараа хэлэлцээд дахиад зөвшөлдсөн болвол талуудын баг хурлынхаа пленари буюу нэгдсэн хуралдаанаараа дахиж хэлэлцээд баталдаг гэсэн үг. Тэгэхээр маш ерөнхийд нь энгийнээр аваад үзэх юм бол салбар хуралдаанууд шийдвэрээ гаргалаа хамгийн сүүлд нь талуудын баг хурлынхаа нэгдсэн хуралдаанаар батлаад ингээд талуудын баг хурал дуусна гэсэн үг. За тэгээд шийдвэр хэлэлцээр нь яг юун дээр хэрэгжиж шийдвэр яаж гардыг юм бэ? За хэлэлцээр болгон эхлэх үед одоо талуудын баг хурал эхлэх үед ийм draft resolution буюу шийдвэрийн төслүүд гарсан байгаа. Тухайн хэлэлцэх асуудал сэдв бүрээрээ. За эхний энэ шийдвэрийн төслийг хэн боловсруулд юм бэ гэхээр талуудын баг хурал болохоос өмнөх 2 жил буюу одоо өмнөх 6 сар ч юм уу те конвенцэд нэгдэж орсон улс орнуудын засгийн газрууд
талуудын бага хурлаар оруулж шийдвэрлэмээр байгаа сэдвийнхаа асуудлынхаа хүрээнд шийдвэрийн төслөө боловсруулад засгийн газрууд конвенцийн нарийн бичгийн дарга нарын газарт явуулдаг. За ингээд конвенцийн нарийн бичгийн дарга нарын газар бүх шийдвэрийн төслүүдэд нэгтгээд тэгээд түрүүн ярьсан салбар хуралдаанууд нэгдсэн хуралдаануудаараа энэ шийдвэрийн төсөл дээрээ хилцээд явдаг гэсэн үг. За тэгээд одоо конвенцэд нэгдэж орсон бүх улс орнууд тойрч суугаад одоо энэ шийдвэрийнхаа төслийг үг нэг бүрчлэн хилэлцдэг. Энэ параграф, үг, хуудас бүрчлэн хилэлцдэг. Яагаад тэгэхээр энэ шийдвэрийн төсөл батлагдчих юм бол конвенцэд нэгдэж орсон бүх улс орнууд энэ шийдвэрийг биелүүлэх, гүйцэтгэх, дагах үүрэгтэй учраас бүх улс орон өөрийн санал бодлоо хэлээд үг нэг бүрчлэн хилцээр явдаг гэсэн үг. Тэгэхээр Монголд болох талуудын бага хурлыг юу гэж төсөөлөх юм бэ гэхээр яг тэр одоо цэнхэр бүс гэж яриад байгаа. Цэнхэр бүсэд яг энэ шийдвэрийн төслүүд дээр зэрэг маш олон хилцээр явагдаад бүх улс орны хүмүүс оролцоод шийдвэрээ гаргахаар хилцээр хийж байгаа гэсэн үг. За шийдвэрийн төслүүд дээр шийдвэр яаж гарах вэ гэхээр энэ олон улсын хамтын ажиллагаа конвенцийн хүрээнд зөвхөн зөвшөлтслөөр гарна. Одоо ямар нэгэн санал хураах процесс болохгүй яг тэр шийдвэрийн төсөл дээр бүх тал зөвшөлтсөлд хүрсэн тохиолдол буюу бүх тал сэтгэл хангалуун болох үед шийдвэрийн төслийг одоо эцэслэж батллаа гэж үзнэ. Тэгэхээр бүх тал сэтгэл хангалуун болохын тулд одоо маш их удаан яриа хилцээр хийх учраас бас хилцээр удааширч ийм олон хоног буюу одоо 12 хоногийн хугацаанд хилцээр явдаг гэсэн үг. Тэгэхээр зөвшөлтсөл гэдэг нь одоо талууд аль бие усны эсэргүүцэлгүйгээр тухайн шийдвэрийн төслийг хэн ч эсэргүүцэхгүй бүгд сэтгэл хангалуун байгаа нөхцөл батлана гэсэн үг. Тэгэхээр хилцээр үед ямар нэгэн санал хураах одоо энэ шийдвэрийг хэн дэмжиж гин хэн дэмжихгүй байх гэсэн санал хураах процесс болохгүй яг бүгд тэр асуудлын шийдвэр сэтгэл хангалуун байж зөвшөлтсөлд хүрсэн тохиолдолд шийдвэр гарнаа. За тэгээд мэдээж талуудын бага хуралд хэн оролцох вэ гэхээр түрүүн хэлсэн конвенцэд нэгдэж орсон талууд одоо 397 тал байгаа. За нүүбийн төрөлцсөн байгууллагууд буюу одоо нөгөө нүүбийн хүмүүсүүдтэй аж ахуйн байгууллага, нүүбийн байгаль орчны хөтөлбөр гэдэг ингээд төрөлцсөн мэргэжлийн байгууллагууд нь оролцсон. За бусад одоо засгийн газар хоорондын засгийн газрын бус одоо төрийн бус байгууллагууд, иргэний нийгмийн байгууллагууд бол талуудын бага хурал болохоос өмнө конвенцийн нарийн бичгийн дарга нарын газар руу итгэмжлэл авах хүсэлтээ илгээгээд итгэмжлэлээ авсан тохиолдолд хилцээрт ажиглагчаар оролцох боломжтой гэсэн үг. За ерөнхийдөө яг хилцээрт оролцооны хувьд ийм байгаа. За мэдээж хилцээрээс бусад одоо арга хэмжээ бол мэдээж бас өргөн хүрээнд оролцох боломжтой. За түрүүн ярьжсэн талуудын бага хурлын ерөнхийлөгч буюу президент хурлын даргалагч гэсэн үг. Одоо бүх хилцээрийн үйл явц процессыг хариуцаж зохион байгуулах үүрэгтэй хүн. За уламжлалаараа бол зохион байгуулагч орноос энэ үнийг томилдог. Өмнө нь бол дандаа тухайн зохион байгуулагч орны байгаль орчны асуудал хариуцсан сайд нар нь болж исэн. За Монгол улсын талуудын 17 дугаар бага хурлын хувьд бол хурлын даргалагчаар гадаад харилцааны сайд Батцэг ажиллахаар болсон байгаа. За цаг бага учраас ерөөхдөө конвенц болон одоо хилцээрийн тэргүүлэх чиглэлүүд рүү оръё. За мэдээж цөлжилт газрын дороотолтой тэмцэх. Ингэхдээ одоо зөвхөн нөхөн сэргээгээд ч юм уу тухайн асуудлыг өнгөцгөн шийдвэрлээд орохгүй үндсэн шалтгаанаар нь шийдвэрлэх. За тэрний үг юм бэ гэхээр тогтвортой бус газар ашиглалтыг зогсоох. За бэлчээр ашиглалт менежментийг сайжруулах, за ой болон бусад экосистемүүдийг хамгаалах, нөхөн сэргээх, за тэгээд уур амьсгалын өөрчлөлтийн сөрөг нөлөөг бууруулах маягаар зөвлөлт газрын дороотол гангийн асуудлыг шийдвэрлэх нь бол конвенцийн тэргүүлэх чиглэл. За конвенцийн хүрээнд нэгдэж орсон талуудын одоо хүлээх нэг үүрэг бол газрын дороотлыг тэглэх зорилт буюу LDN гэж яриад явдаг. За энэ нь болохоор дороотсон газрыг нөхөн сэргээх замаар дороотсон болон нөхөн сэргээсэн газраа одоо тэглэх гэсэн үг. Тэгэхээр энэ нь энгийнээр тайлбарлавал юу гэж байгаа гэхээр за жишээ болгож хэлэхэд за Монгол та нэгтээ 10 сая га за 1 сая га газар дороотсон байлаа гэхэд бас нэг 1 сая га газар эсвэл тухайн 1 сая дороотсон га газраа нөхөн сэргээх маягаар газрын дороотлыг тэглэнэ гэсэн ойлголт. Тэгэхээр конвенцэд нэгдэж орсон талууд өөрсдийнхөө зорилт одоо өөрсдийнхөө газрын дороотлыг тэглэх зорилтоо тодорхойлоод энэ зорилттой яаж хүрэх юм бэ гэдгээ өөрсдөө тодорхойлоод хэрэгжүүлээд явна гэсэн үг. Тэгэхээр энэ нь бол яг энэ төлөвчлөлтөд тэмцэх тухай нүүбийн конвенцоо хэрэгжүүлэх гол зорилтоо гэсэн үг.
За дараагийн тэр үндсэн чиглэл бол ганд тэсвэртэй болон бэлэн байдлыг сайжруулах. За үндсэн агуулга нь болохоор ган болсны дараа одоо арга хэмжээ авч одоо асуудлыг шийдвэрлэхээс илүүтэйгээр гангаас урьдчилан сэргийлэх арга хэмжээ авна гэсэн үг. Ингэхдээ одоо эрс сэрэмжлүүлэх системтэй болох гангийн асуудлыг яаж хэрхэн ямар арга замаар шийдвэрлэх үндэсний төлөвлөгөө стратегтэй болох. За ганд өртсөн ард иргэдийн амжиргааг яаж дэмжих үү? Яаж сайжруулах уу гэсэн одоо юм арга хэмжээ хэрэгжүүлэх гэсэн одоо үндсэн агуулгатай гэсэн үг. Гэхдээ энэ бол би яг цаг бага байгаа учраас маш ерөнхийлөлт ярьж байгаа. Яг конвенцаа хараад конвенцийн бас нарийн бичгийн дарга нарын газраас гаргаж байгаа судалгаануудыг унших юм бол бас нэлээд олон нарийн зүйлс байгаа. За дараа нь болохоор газрын болон бусад экосистемийн нөхөн сэргээлт. За маш өргөн үрийн нөхөн сэргээлтийн санаачлалуудыг хэрэгжүүлэх. За дороотсон газрыг нөхөн сэргээх, ойг нөхөн сэргээх, за ус ба нам гаргах газрыг нөхөн сэргээх замаар конвенцоо хэрэгжүүлнэ гэсэн үг. За талуудын бага хурлын одоо түрүүний хилцээрийн процесс яаж явдаг, хилцээр яаж явах гэсэн ярьсан тий. Яг Монголд болох талуудын 17 дугаар бага хурлын хүрээнд ямар одоо хилцээрийн тэргүүлэх чиглэлүүд онцлог агуулгууд байгаа талаар бас товч ярив. За хамгийн ихэнд болохоор конвенцийнхаа хүрээнд улс орнууд газрын дороодлыг тэглэх зөвлөлтөөгөө тэмцэх зорилт тавьсан байгаа тийм. Гэхдээ эдгээр үйл ажиллагаагаа энэ зорилтоо биелүүлэх үйл ажиллагааг хэрэгжүүлэх санхүүжилт хангалтгүй байгаа. За конвенцэд нэгдэж орсон хөгжиж байгаа орнуудын хувьд бол тогтвортой тодорхой хэмжээний тодорхойлсон урьдчилан таамаглах боломжтой хэмжээний санхүүжилтийг одоо донор улс орнууд олон улсын санхүүгийн байгууллагуудаас хүсэж байгаа. Хөгжингүү орнууд болохоор сайн дурын санхүүжилт эсвэл одоо хувийн хвшил төр хувийн хвшлийн холимог санхүүжилтийн механизм гэх мэтчлэн асуудлуудаар яриа хэлцээ хийн. За ингэхдээ болохоор газрын нөхөн сэргээлтийн тусгайлсан олон улсын сан байгуулах уу? За хэрвээ та бүхэн мэддэг бол одоо нэг уур амьсгалын ногоон сан гэдэг олон улсын сан байдаг шүү дээ. Тэр нь болохоор уур амьсгалыг сааруулах, тасан зохицох чиглэлээр улс орнууд төслөө бичээд санхүүжилт татах боломжтой юм тусгайлсан олон улсын сан байдаг. Тэрэн шиг одоо газрын нөхөн сэргээлтийн тусгайлсан олон улсын сан байх шаардлагатай юу үгүй юу гэдэг дээр бол хэлэлцээр хийх хүлээлттэй байгаа. За яагаад тэгэхээр одоо санхүүжилт түрүү хангалтгүй байгаа гэдээ хэлсэн тий. Яг энэ дэлхийн хэмжээнд цүлжилт газрын дороотлол гангийн асуудлыг шийдвэрлэхэд өдөрт дэлхийн хэмжээнд 1 тэрбум $1 санхүүжилт шаардлагатай байгаа. Энэ нь бол жилд за 365 тэрбум орчим $1 шаардлагатай гэсэн үг тий. Одоогийн нөхцөл байдал бол дэлхийн улс орнууд нийтдээ нийлээд цүлжилт газрын дороотлын асуудлыг шийдвэрлэхэд одоогоор жилдээ 66-аас 80 тэрбум $1 зарцуулж байгаа. Тэгэхээр шаардлагатай санхүүжилт нь 365 тэрбум $1 авахад бид нар одоо дэлхийн хэмжээнд нийт зөвхөн дээдл нь 80 тэрбум $1 зарцуулж байна. Тэгэхээр шаардлагатай санхүүжилтийн зүр бол маш их байгаа. За дараагийн тэргүүлэх чиглэл агуулга нь болохоор түрүүн ярьжсэн нөгөө газрын дороотлыг тэглэх зорилт. За газрын дороотлох тэглэх зорилт бол одоогоор бол улс орнууд сайн дурын үндсэн дээр өөрсдөө тодорхойлоод хэрэгжүүлж байгаа. За энийг энэ баг хурлын хэлэлцээрээр хууль эрх зүйн хувьд заавал хэрэгжүүлэх үүрэг хүлээлгэх зорилт болох уу? За эсвэл илүү одоо чанга хатуу хариуцлагын тогтолцоог бий болгох уу? За одоогоор бол улс орнууд газрын дороотлыг тэглэх зорилтоо өөрсдөө тодорхойлоод өөрсдөө хэрэгжүүлээд өөрсдөө тайлагнаад явж байгаа. За энийг одоо заавал хэрэгжүүлэх шаардлагатай, заавал тайлагнах шаардлагатай ийм арга хэмжээ болох уу гэдэг дээр бас хэлэлцээр явна. За тэгээд дэлхийн нийт одоо газрын нутгийн хуурай газрын 40% нь одоогийн байдлаар дороотсон байгаа. За конвенцийнхаа хүрээнд өнгөрсөн талуудын баг хурлуудын үр дүнд 2030 он гэхэд дэлхийн хэмжээнд нийт 1.5 тэрбум га газрыг нөхөн сэргээх зорилт тавьсан. Бас шаардлага нь байгаа. За одоогоор конвенцэд нэгдэж орсон улс орнуудаас 130 улс орн нь өөрсдийн газрын дороотлыг тэглэх буюу LD-ийн зорилтоо тодорхойлсон байгаа. За эдгээр улс орнууд нь нийлээд 1 тэрбум орчим га газрыг нөхөн сэргээх амлалтуудыг өгсөн байна. За дараагийн тэргүүлэх чиглэл нь болохоор гангийн асуудал тий. Гангийн асуудал дундаа ганд тэсвэртэй байдлыг бэхжүүлэх арга хэмжээг боддоор хэрэгжүүлэх ийм хууль ёсны үүрэг хүлээлгэх конвенцийг дагах протоколтой болох уу? Эсвэл зөвхөн одоо улс орнууд бас өөрсдийнхөө гангийн асуудлыг шийдвэрлэх төлөвлөгөөгөө гаргаад хэрэгжүүлдэг илүү ийм сайн дурын үндсэн дээрх уян хатан тогтолцоотой болох уу гэсэн асуудлаар бас яриа хэлцээ хийгдэхээр хүлээж байгаа.
За бас сонирхуулахад 2000 оноос хойш дэлхийн хэмжээнд гангийн давтамж 29%-аар нэмэгдсэн. За энэ мэдээж зөвхөн Монгол биш. Дэлхийн бүх улс орныг ярьж байгаа шүү дээ. Тийм конвенцэд нэгдэж орсон. За тэгээд ойролцоогоор бас дэлхийн хэмжээ 1.50 1.8 тэрбум хүн гангийн нөлөөлөлд өртсөн, амжиргаанд ороодсон. За 2030 он гэхэд 700 сая хүртэл хүн уур амьсгалын өөрчлөлт гангийн шалтгаанаар шилжилт хөдөлгөөнд өртөх эрсдэлтэй буюу өөрсдийн амьдарч байгаа газраас нүүж явах шаардлага үүсэх нэ. Тэгэхээр энэ гангийн асуудал нь л ялтчгүй тулгамдаад байгаа бидний шийдвэрлэх ёстой асуудлуудын нэг хүн байна. За дараагийн үндсэн асуудал нь болохоор одоогоор конвенц нэгдэж орсон байгаа талууд бол 4 жилд нэг удаа конвенцийн хэрэгжилтийн талаар за мөн цүлжилт газрын дөрөлт гангийнхаа нөхцөл байдлын талаар тайлагнах үүрэгтэй байгаа. Тэгэхээр одоогийн Монголд болох хурлаар хэлэлцээд конвенцийн зүгээс одоо тайлагнах хугацааг богиносох уу эсвэл илүү тодорхой найдвартай стандартчилсан үзүүлэлт индикаторуудаар тайлагнадаг болох уу гэсэн асуудлыг хэлсэн. За тайлагнах шаардлагыг илүү наривчилчаар одоо зарим санхүүгийн болон хүний нөөц бололцоогүй улс орнуудад тайлагнах дарамт үүсэх буюу одоо тайлагнаж чадахгүй улс орнуудад илүү их дарамт үүсгээд ачааллыг нэмэгдүүлнэ. Гэхдээ бас тайлагнах индикатор үзүүлэлтүүдээ наривчилж тогтсон стандарттай болохгүй болвол конвенцийн хэрэгжилт удаан байна гэсэн ийм асуудлуудыг улс орнууд хүндэж байгаа. Тэгэхээр одоо энэ асуудлаар бас шийдвэрт хүрэх ёстой болж байна гэсэн үг. За дараагийн бараг сүүлийн үндсэн чиглэл нь болохоор одоо конвенцийн хүрээнд 2018-аас 30 онд хэрэгжүүлэх үйл ажиллагааг ерөнхийд нь замын зураглалыг гаргасан стратегийн хүрээ буюу strategic framework гэсэн бичиг баримтыг бол мөрдөж дааж байгаа. Энэ нь болохоор тэр бичиг баримт нь болохоор 2030 он хүртэл хүчинтэй. Та бүхэн бас Google-ээс хайгаад үзвэл бас танилцах боломжтой. Бүх бичиг баримтууд конвенцийн вебсайт дээр нээлттэй байгаа. За 2030 оноос хойш яах вэ? Конвенцийн нэгдэж орсон улс орнууд юу хийх вэ? За одоо яаж конвенцийнхаа хэрэгжилтийг эрчимжүүлэх вэ? Илүү үр дүнтэй арга хэмжээ хэрэгжүүлэх вэ гэсэн хэлцээр хийн. За конвенцэд нэгдэж орсон улс орнуудын за бас судлаачдын үзэж байгаа болохоор одоогийн тэр 2018-аас 30 оны баримт бичиг нь болохоор хэрэгжилт удаантай. Тэгээ санхүүжилтийн зөрүү асрын хിവэрэ байгаа. За гангийн эрсдэл бас улам бүр нэмэгдэж байгаа. Тэгэхээр энэ эдгээр үндсэн асуудлуудыг 2030 оноос цааших үйл ажиллагааныхаа төлөвлөгөө баримт бичигт бол тусгах шаардлагатай. Энэ хүрээнд хэлцээр инэ гэсэн үг. За тэгэхээр 2030 оноос цааших үйл ажиллагаа хэрхэн санхүүжүүлэх үү? Конвенцийн уяатан хിവэрэ байх уу? Эсвэл хууль эрх зүй өөрөө хүлээлгдэг болох уу? Одоо өөрөө хүлээлгэж байгаа одоо илүү чангатах уу гэсэн үг шүү дээ, тий. Тэгээд зөвхөн газрын асуудалд төвлөрсөн хിവэрэ байх уу? Эсвэл одоо улам өргөн үрээд болж одоо бусад байгаль орчны асуудлуудыг хамарх уу зэрэг асуудлыг хэлсэн гэж ойлгож байна. Маш ерөнхийлөө авч үзэх юм бол за үлдсэн 5 минутанда Монголд зохион байгуулагдж байгаа талуудын 17 дугаар баг хурлын хүрээнд бодлогын хүрээнд ямар санаачлалууд гаргаж байгаа талаараа товч танилцуулъя. За талуудын 17 дугаар баг хурлын ураа нь болохоор Restoring Land, Restoring Hope буюу их байглаа сэргээж итгэл найдвараа бадраа гэсэн урайнд ор зохион байгуулагдж байгаа. За энэ урайг болохоор зохион байгуулагч орны хувьд конвенцийнхаа нарийн бичгийн дарга нарын газартай зөвсөлдөж жоод тохирсон урай юм байлээ. За нийт бид нэр 10,000 орчим оролцогчдыг хүлээж авна гэж төлөвлөж байгаа. Одоо тэр 197 орноос шүү дээ тий. Тэгээд бэлчээр ус байгаль суурилсан шийдлийн асуудлаар одоо зоримог амбицтай шийдвэрүүдийг гаргахаар зорж байгаа. За түрүүн ярьсан нөгөө Future Strategic Framework буюу ирээдүйн стратегийн хүрээ гангийн асуудал санхүүжилтийн дутагдлын чиглэлээр шийдвэрүүдэд хүрэх зорилготой. За Монгол улсын гаргаж байгаа санаачлалуудынхаа хүрээнд 1 тэрбум $, санхүүжилт буюу төслүүдээр дамжуулж ийм санхүүжилт татах хүлээлттэй байгаа. За энэ нь 1 тэрбум $, санхүүжилт татна гэж айгүй их яриад байгаа шүү дээ. Бас хэвлэл мэдээлэл ирсэн тий. Энэ нь одоо хэн нэгэн Монгол улсад 1 тэрбум $, өгөх асуудал биш. Монгол улсын гаргаж байгаа конвенцэд нэгдэж орсон улс орнуудын гаргаж байгаа санаачлагын хүрээнд цүлжилт газрын дөрөлт гангийн асуудлыг шийдвэрлэх төсөл хөтөлбөр ямар нэгэн арга хэмжээг бичээд одоо нөгөө олон улсын сангууд, донорууд тий түнш улс орнуудаас хөрөнгө оруулалт татаад нийт дүн нь одоо 1 тэрбум $, болно гэсэн зорилттой байгаа гэсэн үг. Тэгэхээр хин нэгэн биднэрт бэлэн мөнгө өгөх биш. Бид нар энэ конвенцийн хүрээнд асуудлуудаа шийдвэрлэх саналаа гаргаад тэгээд одоо олон улсын санхүүгийн байгууллагууд, донорууд санхүүжүүлэх замаар орж ирэх хөрөнгө оруулалтаа гэсэн үг.
За Монгол улс зохион байгуулагч орны хувьд Step Action Agenda буюу тал хэрийн төлөвлөгөө гэсэн санаачлагыг гаргаж байгаа. За энэ болохоор ер нь талуудын байгууллагыг зохион байгуулагч улс орнууд яг конвенцийнхаа эрх хэмжээ мандаттай өөрийн улс орны онцлог тэргүүлэх асуудлуудаа одоо нийцүүлж ийм санаачлаг гаргадаг. За талуудын 15 дугаар байгууллагыг зохион байгуулжсэн Зааны ясын эрг буюу Кот д'Ивуар бас Абижаны өвийн хөтөлбөр гээд илүү баруун Африк орнуудын гангийн асуудалд төвлөрсөн ийм хөтөлбөр санаачлаг гаргаад бас хөрөнгө оруулалт татчихсэн. За талуудын 16 дугаар байгууллагыг зохион байгуулсан Сауди Араб бас Riyadh Action Agenda буюу Рiyadh-ийн төлөвлөгөөг гаргаад бас санхүүжилт зөвлөлтийн тэгээд газрын нөхөн сэргийлтийн асуудалд төвлөрсөн ийм санаачлагыг гаргачихсан. За Монгол улсын хувьд болохоор зөвхөн хурлаа зохион байгуулалт зогсохгүй урт хугацааны одоо бодит үр дүн бүхий бодлогын өв буюу легасиг бүтээхээр зорж байгаа. За Риогийн 3 конвенц буюу уур амьсгалын өөрчлөлийн тухай нүүбийн суурь конвенц, биологийн аюулын байдлын тухай конвенц, цөлжилтөд тэмцэх тухай нүүбийн конвенц болон бусад байгаль орчны олон талт гэрээний хэрэгжилтийг уялдуулах механизмыг бий болгох. За тэгээд эдгээр байгаль орчны асуудлыг шийдвэрлэхэд салангат туслууд биш нэгдсэн цогц арга хэмжээг хэрэгжүүлэх. За бодлогын тэргүүлэх чиглэлүүдийг буюу эдгээр асуудлыг одоо байгаль орчны асуудлуудыг шийдвэрлэх санхүүжилтийг татахад бэлэн хөрөнгө оруулалтын багц бүхий төслийг боловсруулах зорилготой байгаа. За тал хэрийн төлөвлөгөөнийхөө хүрээнд Монгол улсын тэргүүлж гаргаж байгаа 3 санаачлаг байгаа. За энэ гэхдээ зөвхөн Монгол улсын санаачлаг биш. Энэ бол Монгол улсын тэргүүлж байгаа олон улсын санаачлаг. Энэ санаачлагын хүрээнд Монгол улсын бүх байгаль орчны асуудлыг шийдвэрлэнэ гэсэн үг биш. Конвенцэд нэгдэж орсон талууд конвенцоо хэрэгжүүлэхэд нь дэмжлэг үзүүлэх, тэргүүлэх чиглэлийг уялдуулж тодорхой болгож байгаа санаачлагуудаа гэж ойлгох нь зөв. За эхнийх нь болохоор бэлчээрийн тэргүүлэх санаачлага. За энэний санаачлагын үзэл баримтлалыг бол зөвлөлтөд тэмцэх тухай конвенцийнхаа нарийн бичгийн дарга нарын газартай боловсруулсан бэлчээрийн доктортой менежментийг дэмжих уур амьсгалын өөрчлөлтөд тэсвэртэй газар ашиглалт хөрсний нөхөн сэргийлтийг дэмжих зорилготой ийм олон улсын санаачлага байгаа. За дараагийнх нь ус ба газрын нэгдсэн менежментийн санаачлага. За бас л олон улсын санаачлага. Өмнө нь бол олон улсын түвшинд ус ба газрын дандаа тусад нь авч үздэг байсан. За одоо болохоор ус ба газрын асуудлууд бол яалтчгүй салшгүй холбоотой юм байна. Энэ асуудлыг хамтдан шийдэх ёстой байна. Ус ба газрын менежментийг нэгдсэн байдлаар шийдвэрлэх ёстой байна гэсэн агуулгаар боловсруулсан санаачлага. За гурав дахь нь болохоор байгаль суурилсан шийдэл бүхий доктортой дэд бүтцийн санаачлага гэж байгаа. За дэд бүтцийн болон хөгжлийн төлөвлөлт системд байгаль суурилсан шийдлүүдийг нэгтгэж хэрэгжүүлснээр уур амьсгалын өөрчлөлт, цөлжилт, ганд тэсвэртэй байдлыг сайжруулах ийм үндсэн санаачлага байгаа. За түрүүн хэлсэнчлэн энэ бол Монгол улс тэргүүлж гаргаж байгаа болохоос биш олон улсын санаачлага. Конвенцэд нэгдэж орсон олон улсын байгууллагууд хамтдаа хэрэгжүүлнэ. За энэ санаачлагынхаа хүрээнд улс орнууд за энэ дундаа Монгол улс ч гэсэн төсөл бичээд тэгээд олон улсын санхүүгийн байгууллагууд одоо уур амьсгалын ногоон сан, дасан зохицох ногоон сан, дайны дэлхийн байгаль орчны сан, за эсвэл донор улс орнууд тэдгээрээс хөрөнгө оруулалт татаад одоо хэрэгжүүлж үндсэн агуулгаараа, ерөнхий агуулгаараа конвенцоо хэрэгжүүлэх зорилготой гэсэн үг. За цаг дуусж байгаа учраас ингээд дуусгая. За баярлалаа. Тэгээд байгаль орчны асуудлыг сонирхож байгаль хамгаалах чиглэлээр одоо нэгдэж байгаа та бүхэндээ баярлалаа. Тэгээд асуулт хариулт одоо явах юм болов уу? Дараа нь явах юм болов уу? За хоёр асуултыг одоогоор аваад тэгээд хэрвээ асуугдаж амжаагүй хариулагдаж амжаагүй байх юм бол чат хэсэгт бэлтээгээд тэрэнд нь төгсгөл хэсэг рүүгээ хариулъя гэх юм. За тэгэхээр асуулт манай оролцогчдод байх юм бол гараа өргөөд нэрэн дуудахтаар асуултаа асуугаарай. Яа. Асуулт хүлээж байх хоорондоо маш сонирхолтой бидэнд хэрэгтэй мэдээлэл өгсөн бат цэцгэлэгчтэй баярлалын талархснаа илэрхийлээд ямар нэгэн эможи за болж өгвөл зүрхээр эможигаар би түрүү ярьсан юм байна. Нөгөө нөхөртэй нь холбогдож чадсангүй. Уцахгүй нь. Нөгөө утсан юу холбогдохгүй ах шиг байна. битлээ. Санамсруу байдлаар хийгдэлцлээ те. Мөн мэтсэн юм. За тэгэхээр бат цэцэг багштай бидүүлээ.
Барилсан талбаснаа илэрхийлээд эможи гаргах, реакшн үзүүлэх боломжтой хамбал реакшн үзүүлцгээе. Асуултаа шууд микрофоноо нэгээд асуучих юм уу? Энд дээр бадам цэцэг алтан зүйлгийн оюрын асуулт байна гэж бичсэн байна. За эхлээд бадам цэцгээс нь асууж. Та микрофоноо нээх боломжтой бол. Бадам цэцэг хэлцэгч манд байна уу? Зя. Микрофоноо нээх боломжгүй байх шүү байна. Дараагийн асуулт нь алтан цулын их бат тэгвэл энэ хооронд нь микрофоноо нээх боломжтой бол асуулт асууя. Сайн байна уу? Тийм байна уу? Миний асуулт болохоор энэ конвенцийн хүрээнд Монгол улс ямар судалгаанууд явуулж байгаа юм бол тэрийг ханаас харах боломжтой бол орчлоод. За яг конвенцийн хүрээнд Монголын гаргасан судалгаа бүх баримт бичгүүдийг нөгөө UNCCD Mongolia гэж хайхаар хамгийн эхлээд нөгөө Монголын профайлтай UNCCD хуудас гарч ирнэ. Тэгээд тэрэн дээр нөгөө Монгол улсын өмнө нь явуулжсэн тайлангууд конвенцтэй холбоотой хийсэн судалгаануудыг харах боломжтой. Тэгэхээр Google дээр зүгээр UNCCD Mongolia гэд хайж болно. Би бас одоо асуулт хариулт дуусны дараа линкийг бас чат руу явуулчих. За баярлалаа. За энэ бадам цэцэг оролцогчийн маань юу микрофон нээх боломжгүй байгаа юм байна. Тэгэхээр та асуултаа комент хэсэгт үлдээгээд төгсгөл хэсэг рүү хариулах боломжтой шүү. За тэгээд манай бусад оролцогчдод асуулт байх юм бол мөн адил комент хэсэгт үлдээгээрэй. Зя бэлтгэл тавьсан бат цэцэгтээ дахин баярлалаа. Хэрвээ скрин шеэр авах боломжтой бол хэдүүлээ дараагийнхаа бэлтгэл рүү орцгоё. За бидний дараагийн бэлтгэлийг болохоор нүүбийн хөгжлийн хөтөлбөрийн зөвлөх өндөр маань болохоор тавхаар байгаа. Өндөр маань скринээ шеэр хийх хийчлээ тий. За та өөрийгөө дахин танилцуулаад бэлтгэлээ эхлэхийг хүрч байна. Энэ маань харагдчихэв үү? Харагдчихэв. За. За боломжтой л бас камера бидэнд өгөөд. За дах. За бүгдээрээ сайн байцгаана уу? Намайг Ундрмаа гэдэг. Би нүүбийн хөгжлийн хөтөлбөрийн зөвлөхөөр ажилладаг. Мөн дээрээс нь үндэсний байгууллагын залуучуудын зөвлөлийн гишүүн байгаа. За өнөөдөр та бүхэндээ байгууллагын конвенцүүдийн уялдаа холбоо ба ирээдүйн чиг хандлага гэдэг энэ сэдвээр ихтгэл тавихаар бэлтгэлээ. Тэгэхээр тодорхой бол одоо ерөнхий бол байдаг зүйлсүүдийг бол ингэж давтаж бол ярихгүй. Тэгэхээр илүү өөр өнцгөөс те яаж харах болохоор энэ хүү ихтгэлээс та бүхэн ч гэсэн хэрэгтэй зүйлүүдээ бас ингэж болох юм байна гэдэг бас санааг авах байхаа гэдэг үндсэн дээр ингээд энэ хүү бэлтгэлээ. За одоо ингээд хэлтгэе. За одоо дэлхийн байгаль орчны конвенцууд гэж байна. Одоо байгаль орчны конвенцуудад нийтдээ 500 гаруй одоо байгаль орчны олон улсын гэрээ байдаг. Үүндээс болохоор 20 орчим нь болохоор дэлхийн хэмжээний гол конвенцууд байдаг гэж тооцогддог. Үүнээс нүүбийн суур 3 конвенц буюу Рогийн 3 конвенц нь биологийн зүйдэл тэр дундаа уур амьсгалын өөрчлөлт тэгээд сүлжлэлийн тухай ийм 3 том конвенц гэдэг. Үүнийгээ дагаад тодорхой холбогдох протокол болоод тогтоол олон улсын гэрээнүүд байдаг. За конвенц буюу олон улсын гэрээ гэж байна тий. За байгаль орчин гэдэг зүйлийг эхлээд тайлбарлах юм бол тодорхой хэмжээний байгаль орчинд ямарваа нэгэн хил хязгаар гэж байдаггүй. Бусад одоо салбараа бодох юм бол илүү одоо нэг нөгөөс маш их хамаарч байдаг ийм салбар байгаа. Үүний хамгийн гол одоо шалтгаан юу вэ гэхээр нэг бас одоо өөрийн одоо тий төр болоод стратеги бодлого төлөвлөгөөгөөрөө ингээд хийгч барахааргүй асуудлууд гэж байдаг. Түүнийг ингээд зохицуулахын тулд одоо тодорхой хэмжээний олон улсын гэрээ конвенцууд одоо бий болж байна. Түүгээрээ дамжуулаад одоо энэ олон улсын байгууллага буюу нэгдсэн үндэсний байгууллага маань ингээд олон улсын гэрээ конвенц холбогдох протоколуудыг ингээд гаргаа явдаг байгаа. Тэгээд
Конвенц олон улсын гэрээнд болохоор Монгол улсын зөвхөн байгаль орчин чиглэл ингээд байгуулагдсан 15 гаруй ингээд конвенц протокол ингээд нэгдэж орсон байгаа хгүй. Энэ дундаас болохоор биологи олын янз бүрийн конвенц тэр дундаа Нагоягийн протокол болоод Картагены протоколууд гэж байна. Картагены протокол нь илүү бие аюулгүй байдал, одоо хүнсний аюулгүй байдал, хургасан амьд организм гэж яддаг бол Нагоягийн протокол нь болохоор илүү генетик нөөц буюу тухайн генетик материалаас ашиг шим хүртээ түүнийг тэгш хуваарлах маягийн ийм утга санаачлагтай ийм протоколууд байгаа. Тухайн протоколуудад нэгдэж орсон хамгийн одоо зүйл нь юу гэхээр бид нар яг л бусад улс орн шиг адилхан мөрдөх шаардлагатай. Тэгэхээр бас ямар протоколд нэгдэж орох уу, ямарт нь орохгүй гэдгийг Монгол улсынгийн маш сайн судлах юм шаардлага сүүлийн үед тулгарч байгаа. Үүнээс дээр нь Бонны конвенц гэж байна тий. Рамсар буюу усны конвенц, SAIS буюу ховор амьтан ургамал хамгаалах конвенцүүд гэж байна. IWC гэдэг конвенцүүд байна. Мөн дээрээс нь байгаль орчинд бол зөвхөн одоо биологитой холбоотой тий, экологитой холбоотой ийм асуудлууд байхаас гадна химийн аюултай байдлын асуудалтай холбоотой ийм конвенцүүд байдаг. Энэ болохоор Роттердам буюу худалдаалах, за тээвэрлэлт, удаан задардаг бодис мөн тэр дундаа озонтой холбоотой юм конвенцүүд байдаг. Мөн дээрээс нь сэтгцэд нөлөөлөх юм бодис ч гэдэг юм уу тий. Энэ бодисын яг үндсэн гол шалтгаан нь юу гэхээр байгаль орчны тэр яг үндсэн ургамлаас л үүдэлтэй ийм зүйлүүд байгаа хгүй. Тэгэхээр одоо бусад бас конвенцүүд нь гэх юм бол уур амьсгалын өөрчлөлтийн конвенц тэр дундаа энэ конвенц нь Киотогийн протоколыг дагдаг ч гэдэг юм уу тий. Мөн дээрээс нь Парисын 6 дугаар хэлэлцээрийн дагуу тодорхой стратеги төлөвлөгөөнүүдэд бас ингэж төлөвлөж улс орон болгон гаргадаг. Одоо бидний сүүлийн үед айгүй их нөгөө нэг ач холбогдол өгöd байгаа энэ сүлжилтийн конвенц гэж байна те. Энэ бүх конвенц нь хоорондоо ийм тусдаа ийм гэрээ конвенцт холбогдох протокол, стратеги төлөвлөгөө, тогтоол ном гэд маш олон ингэ зохицуулах зүйлс байдаг. За энэ дундаас хамгийн одоо анхны баг элсэж орсон конвенц гэх юм бол биологи олын янз бүрийн конвенц байгаа. Энэ нь болохоор амьдралын олон янз байдал тэдгээрийг бүрдүүлэх олон одоо төрөл зүйлийн хэв маяг гэж байдаг. Одоо молекул генетикийн түвшнээс эхлээд биосферийн түвшинд ингээд зурглаж үзэх шаардлагатай. Тэгэхээр генийн түвшинд байна, тухайн төрөл зүйлийн түвшинд байна, экосистемийн түвшинд гэж байна. Тэгэхээр тухайн амьд биетүүд болохоор дангаараа ингэж оршин тогтож чадахгүй гэдгийг үзүүлж байгаа. Тэгэхээр нэг нь нөгөөгөөс заавал хамаарж идэг. Тэгээ нэг нь устж байхад дагаад нөгөө хэсэг нь устгах буюу өөрчлөгдөн. Одоо нэг нь ингээд байгалийн шалгалтаар угаасаа л ингээ устж байгаа. Гэтэл нэг талд болохоор шин зүйлүүд бүрдэл бий болж байгаа ч гэдэг юм уу тий. Ийм зүйлүүд байгалийн жамаараа болдог. Яг хүний одоо нөгөө нэг оролцоонаас шалтгаалсан зүйлийг зохицуулах хэмжээний зүйлсүүд л энэ одоо гэрээ конвенцүүд байгаа юм. Тэгэхээр тухайн гэрээ конвенцүүд нь болохоор эхний үед ингээ байгуулжсэн конвенцүүд асуудлын энэ үүднээс ингээд өмнө нь бол харж байгаагүй. Одоо болохоор яг яаж харж ийнө гэхээр тухайн төсөл хөтөлбөрүүдийг хэрэгжүүлэхдээ мөн шинэ санаачлаг гаргах та генийн түвшнөөс ахуулаад бүх суурь судалгааг хийх ингээд шаардлагатай. Тэгэхээр тухайн том төсөл санаачлаг хэрэгжүүлэхдээ молекулын өмнө нь хэлсэнчлэн молекулаас биосфер түвшинд зураглаж ийм олон үе шаттайгаар нэг цогц санаачлаг болоод тэгээ энэ нь болохоор тодорхой хэмжээний бодит тухайн том асуудлуудыг бодитоор хэрэгжүүлдэг гэж харах хэрэгтэй, нэг өнцгөөс харах хэрэгтэй. Бусад одоо конвенцүүд гэж бас байдаг. Тэгэхээр Рамсарын конвенц гэж байна. Энэ нь болохоор чийг намгарах газрын тухай байна. SAIS гэж байна тий. Ховор амьтан худалдааны тухай CBD, Bonn гэл зэрэг энэ конвенцүүд бол байдаг. Энэ дундаас болохоор Рамсарын конвенцийг илүү та бүхэндээ тайлбарлая. Тэгэхээр энэ нь болохоор ус намгарах газрын ач холбогдол нь яг юу юм бэ гэхээр тухайн ургамал болоод амьтны аймгийн амьдрах экологийн зохицуулагч гэж болж өгдөг. Нэгдүгээрт, хоёрдугаарт гэх юм бол дахин сэргээгдэх юм туйлын бэрхшээлтэй үнэт баялаг байдаг. Тэгэхээр яг гол зорилго нь юу юм бэ гэхээр тухайн
Жишээ нь усны шувууд болоод нүүдлийн шин чанартай хил дамнаад нүүдэлж явдаг. Энэ явцдаа ус намгарах газраас ихээхэн хамааралтай болох учраас тэрхүү ус намгарах газрыг олон улсын байгалийн нөөц баялаг гэж үздэг. Тэгэхээр энийг болохоор хамтд нь хамгаалах шаардлагатай учраас ингэж байгуулсан гэж үздэг. Гэхдээ бид нар одоо энийг илүү өөр өнцгөр харахын тулд цүлжлэлтийн конвенцтой уялдуулж ингэж харахын тулд одоо манай усны газрын яриад байгаа шүү дээ. Бид нэр одоо гүний усаа ашиглаж гин гэж юм. Тэгээд одоо усны аюулгүй байдал айгүй чухал байна гэж юм. Тэгэхээр энэ Рамсарын конвенц энэ дээр маш олон үүрэг хүлээдэг. Үүнийг хэрхэн цүлжлэлттэй холбож ингэж гаргаж ирэх үү те илүү одоо тухайн бохирдлыг яаж цэвэршүүлэх те цэвэршүүлэх бол биологийн төрөл зүйлийн яг ямар зүйлийн одоо загас ч юм уу тий янз бүрийн тэр гол мөрөнд далаад байгаа зүйлийг яг яаж ингэж зохицуулбал яг ингээд экологийн тэнцвэртэй байдлыг хангах юм бэ гэдэг энэ асуудал бол хамгийн чухал болоод ирж байгаа юм. Тэгэхээр конвенцуудын уялдаа холбоог хангахын тулд яг 5 гол зүйлийг дэлхийн хэмжээнд барьж байгаа байхгүй. Тэгэхээр институцийн хамтын ажиллагаа гэж байгаа. Энэ нь болохоор илүү олон талт гэж болно. Бодлого, судалгаа, тий хүүхэд залуучууд, олон улсын байгууллага, тэр дундаа донор байгууллагууд гэж байна. Мөн дээрэс нь бодлогын интеграц гэж байгаа. Бодлогын интеграцийг зөв эрх зүйн үүднээс хооронд нь холбоод тодорхой хэмжээний байгаль орчны хуультай уялдуулаад тэр хууль нь тэр улсын стратеги бодлоготой уялдаад тэр стратеги бодлого нь өөрөө тэр олон улсын мөн адил стратеги төлөвлөгөөтэй бас уялдах шаардлагатай. Тэгжээж энэ эдгээр маань өөрөндөө хоорондоо зөв схемээр ингэж уялдчихэж тодорхой хэмжээний одоо бодит үр дүнг үзүүлдэг гэдэг ч юм уу те. 3 дугаарт хэм бол санхүүжилтийн уялдаа. Одоо нөгөө ногоон санхүүжилт гэж ярингууд хүмүүс ногоон гэхээр зөвхөн одоо моддоор төсөөлдөг те. Тэгэхгүй ногоон гэдэг чинь тухайн амтан урам бол ус уул хад те одоо хүний нүдэнд харагддаггүй молекул шин чанарын зүйлүүд ч гэсэн мөн орж байгаа. За 4-р гэх юм бол мэдээллийг хуваалцах. Энэ бол хамгийн одоо чухал зүйл. Мэдээллийг хуваалцах гэдэг нь маань төрийн байгууллагын болоод шинжлэх ухааны байгууллагын судалгааны ажлуудыг илүү дэлгэрэнгүй нээлттэй болгох. Мөн бодлогын чиглэлийн мэдээллүүдийг олон улсын түвшний мэдээллүүдийг мөн хооронд нь нээлттэй болгох, тэр хоорондын зүйлүүдийг хуваалцах. Яг энэ хуваалцсны үндсэн дээр л илүү их үр дүнтэй, илүү бодит одоо зүйлсүүд гарч ирдэг. 5-дугаарт гэх юм бол nature based solution буюу байгаль суурилсан шийдэл гэж байна. Жишээ уялдаа холбоо гэх юм бол дэлхийн хэмжээнд болохоор уур амьсгалын өөрчлөлтөөр CO2-ыг бууруулж ин тэ биологийн байдлаар амьдрах орчныг мөн хамгаалж ин яг энэ зураг дээр үзүүлсэн шиг 3-дугаарт гэх юм бол газрын доройдлыг бууруулж ин энэ маань болохоор түрүүний Нүбийн суур 3 конвенц, Риогийн 3 конвенц байж ин тэ энэ л болохоор яг хот төлөвлөлт, энэ ногоон байгуулалт, энэ ойжуулалтыг ингэж гаргажээ. Энэ дээр зөвхөн энэ 3-ыг хооронд нь холбоод One Health-ийн асуудлуудыг зэгцлэх боломжтой харагдаж байна те. One Health-ийн төслүүдийг ингэж хэрэгжүүлснээр ийм үр дүн гаргаж болж байна. Nexus-ийн одоо тэр том зураглалын төслүүдийг хэрэгжүүлээд яг ингэж тэгж уяад яг ийм хэмжээний үр дүн гаргах боломжтой гэдэг ч юм уу те. Гэтэл энэ бол жишг уялдаа байхгүй. Тэгэхээр яаж илүү бодит одоо яг Монгол улсад ч гэдэг юм уу уялдаа холбоотой байх вэ гэхээр бид нар Монгол улсынхаа онцлогийг л гаргаж ирэх хэрэгтэй. Тэгэхгүй яг Солонгосоос ингээд жишээ авч татгаар Солонгосын хөрсний асуудал, Солонгосын цагуурын асуудал, Солонгосын биологийн төрөл зүйлийн асуудлууд бол манай Монголоос харьцангуй өөр. Манайх ч эрс тэр суурь амьсгалтай. Тэгэхээр бид нар өөрсдийнхөө онцлог шинжийг гаргаж ирэхин тулд суурь судалгаа буюу молекулын түвшний судалгаануудаас маш сайн эхлэх шаардлагатай байгаамаа гэдгийг энэ дээр онцолж хэлсэн. Тэгэхээр сүүлийн үед болохоор одоо энэ 3 конвенцийн уялдаа холбоог хангах шаардлагатай гэж гарсан тий. Тэгэхээр хамтарсан ажлын хэсэг ингэж
дэлхийн хэмжээнд байгуулсан байна. Энэ бол JLG гэдэг ингээд авсан. Энэ нь болохоор бодлого болоод мэдээллийн уялдуулаг судалгааны ажлын үр дүнгийг бодлогын баримт бичиг болгодог гэх чинь юм. Энэ нь нэгдүгээр юуг онцолж байгаа вэ гэхээр давхардлыг багасгадаг, нөгөөдгөөр нэгдсэн шийдвэрийг гаргаж өгдөг. За үүний дараа хамгийн чухал зүйл маань юу вэ гэхээр энэ гурван конвенцийг уйна гэд жоохон бүдүүлгээр хүмүүс жоохон хэлгээд ах шиг байна. Энэ гурван конвенцийн стратеги төлөвлөгөөр нь уйах шаардлагатай. Тэгэхээр стратеги төлөвлөгөө буюу уур амьсгалын өөрчлөлтийн үндэсний тодорхойлсон хувь нэмэр төлжилт болоод түүний газрын дороодлыг тэглэх биологи ойлын зэдэл буюу биологи ойлын зэдлийн стратеги төлөвлөгөө буюу INBSAPAR гэж төлөвлөгөөнүүдэд уяад түүнээс гарсан тэр төлөвлөгөөнд тусгасан зүйлийг энэ стратеги төлөвлөгөөний энэ зүйл заалтад тусгасны дагуу нэг төсөл гарлаа биш. Энэ гурван конвенцийн стратеги төлөвлөгөөний дагуу яг ийм том төсөл гарлаа. Гэх жишээний ийм маягаар одоо сүүлийн үед нэлийн чиг хандлагатай болж байгаа. Энэ нь болохоор нөгөөдгөр санхүүгийн асуудлуудыг, санхүүгийн механизмыг маш сайн хамгаалж өгч байна. Хоёрын оронд одоо төслүүдэд санхүүжилт гаргаж өгөхгүй байна. Тэгэхээр бид нэр тодорхой хэмжээний бодит цогцсон төслүүдэд мөнгө хаях ийм гол хөшүүрэг болж байгаа. Тэгэхээр төсөл хөтөлбөрүүд хэрэгжүүлж байгаа хүмүүсүүд ингээ байх юм бол эрдэмтэн судлаач ч гэдэм үү те одоо ямарваа нэгэн хүмүүс болоод байгууллагууд байх юм бол энэ гурвын стратеги төлөвлөгөөний доторх ингээ зүйлсүүдийг ингээ уншсны үндсэн дээр ингээ үндслээ маш сайн гаргаж өгөөд ингээд явбал илүү их үр дүнтэй гэж бодож байгаа. Тэгэхээр ирээдүйн яг чиг хандлага нь юу вэ гэхээр зөвхөн нэгдсэн бодлого руу шилжиж байгаа. Энэ бодлогыг хууль эрх зүйтэй уяад гаргаж ирж байгаа нэгдүгээр. Хоёрдугаар гэх юм бол Nexus approach буюу олон асуудлуудыг мөн шийдвэрлэж байгаа. Гуравдугаар гэх юм бол бидний хамгийн их хэлсэн nature based solution буюу сая нэлээд ирсэн. Дөрөвдүгээр ногоон санхүүжилт, тавдугаар буюу хамгийн чухал буюу дижитал технологи. Энэ бол хиймэл оюухан мониторингийг ашиглаж байна тий. Тухайн хиймэл оюуханыг бид нэр хэрэглэхийн тулд тодорхой хэмжээний дата баазыг бүрдүүлэх гэдэг юм уу? Яг ямар зүйл дээр яаж гаргаж ирэх вэ? Хэрхэн дэвшилтэд технологиг гаргаж ирэх вэ гэдэг чухал. Энэ дээр болохоор зөвхөн одоо хэрэгжүүлэхийн тулд Монголын онцлог шинжийг гаргаж ирэх нэгдүгээрт, хоёрдугаар бүсийн онцлог шинжийг гаргаж ирэх, гуравдугаар твийн онцлог шинжийг гаргаж ирэх. Тэгээд эцсийн байдлаар төв дундын онцлог шинжийг нэгдсэн байдлаар гаргаж ирэх гэх хэмжээгээр харж ингэж шатараагаарттайгаар харах юм бол илүү одоо ирээдүйтэй байна гэж дэлхийн хэмжээнд авч үзэж байгаа. За анхаарал хандуулсанд баярлалаа. Иймэрхүү онцлог шинжүүдийг гаргалаа. Зя. Бидэнд маш сонирхолтой хэлэл тавьсан Ундрмаа багштай илтгэгчтэй баярлалаа. Та бүхэнд асуулт авах юм бол асуух боломжтой эхнээсээ гараа өргөцсөн байна тийм ээ. За тэгээд Galaxy A9 Pro гэж гараа өргөсөн байна. Санамсаргүй байдлаар өргөсөн үү эсвэл микрофон нээх боломжгүй байна уу? Микрофон нээх боломжгүй байх юм бол асуултаа комент хэсэгт үлдээгээд өгөөрэй. За микрофон нэгтчихлээ. Нөгөө уур амьсгалын өөрчлөлт төлжүүлэлт нөгөө биологийн олон янз байдал гэсэн гурван том конвенц уялдааг хангахад яг нөгөө залуучуудын оролцоо нь яг ямар байх ёстой вэ гэдэг. Одоо л залуучуудын оролцоог яг би өөрийнхөө зүүн талаас дүгнэж харах юм бол илүү бүтээл сэтгэлгээтэй байх шаардлагатай. Түүн дээрээ тулгуурлаад ямарваа нэгэн зүйлийг боддоор хэрэгжүүлэх шаардлагатай. Энэ нь бол одоо тэр хог түгээл те одоо тэрийг ингээл хог ялгаж ингэж хаях гэхээсээ илүүтэйгээр бидний одоо эргэн тойрон угасаал дэвшилтэт технологитой ингээд уялдж ийн бидний
авж байгаа мэдээлэл маш өндөр түвшинд байна. Хүссэн програмаас сурж ин тэ энэ бүх зүйлийг ашиглаад илүү бүтээлчээр хандах шаардлагатай юм болов. Жишээ нь мэрэгжлийн түвшний залуучууд гэдэг юм уу те одоо жишээ нь химэл оюун ухааны чиглэлийн залуучууд одоо хэрхэн одоо тэр GPS-ийг ашиглаад тэр цүлжилтийг сааруулах ингээ боломжтой тэр аргыг хэрэглэх шалтгаан тий. Энэ нь болохоор зөвхөн одоо байгаль орчны чиглэлийн бас залуучууд гэхээсээ илүүтэйгээр эдийн засгийн чиглэлийн залуучууд бас хэрхэн нөлөөлж болохын гэдгийг бас өөрсдийнхөө талаас анзаарах харах хэрэгтэй. Хууль эрх зүй талаас ч гэсэн бас ямар байх шаардлагатай гэх жишээний мэрэгжлийн чиглэлээр хүүхэд залуучууд гэх юм бол илүү одоо байгаль хамгаалалт юм уу тий илүү соёл дээр тулгуурласан тийм зүйлсүүдийг шатараатайгаар хэрэгжүүлвэл илүү дээр юм болов гэж өөрийнхөө өнцгөөс тайлбарлая да. За баярлалаа. Samsung SM A3506E гараа өгсөн байна. Энэ яг нөгөө нэр Тэсний нэртэй. Тэр би нэг мэйл ороод чаддаг юм аа. Энэ яриа сонсогдож байна уу? Сонсогдож Би болохоор нэг органик материал судлалаар сурахыг хүсдэг. Яг одоо болохоор data cloud-та ингээд team engineer-ээр сурах явж байгаа юм. Тэгээд яг бид ингээд төсөл хэрэгжүүлээд ч юм уу эсвэл яг ийм туршилтын аргаар зөвлөдөг тэмцээн арга тэгээд ийм юм хэрэгжүүлэх гэж бодоход та бүхнээс ингээд тусламж авах боломжтой юу, зөвлөгөө авах боломжтой гэдэг болов гэж асуух. За. Органик хэмээр сурж байгаа гэсэн дээ. Ого, химийн инженерээр сурж байгаа. Тэгээд яг нарийн маань органик материал судлаа. Боломжтой. Гэхдээ би яг нөгөө нэг яг тим хэмжээний бас зөвлөгөө өгөөд яг нөгөө санхүүжүүлдэг төрлийн хүн бол биш. Гэхдээ яг өөрийнхөө чиглэлээр бол зөвлөгөө өгөх боломжтой. Ягаад гэвэл нөгөө миний мэрэгжил чиний мэрэгжил хоёр хоорондоо төстэй юм байна. Би болохоор биотехнологи мэрэгжилтэй. Ер нь бол бакалавр болоод магистрийн зэрэгтэй молекулаас уурган түвшний судалгааны ажлуудыг хийж гүйцэтгэжсэн юм туршлагатай. Тийм болохоор яг өөрийнхөө талаас ингээд зөвлөх боломжтой. Таны мэйл бичээд өгнө юу би таны мэйл рүү бичвэл боломжтой байна. За тэгээд. Нэлээд олон асуултууд орж ирсэн байна. За тэгээд манай өмнөх илтгэгчээс бас мөн асууж байгаа ах гэж бол нийтэд нь уншаад өгчий. Тэгээд та хоёр маань хариулаад өгөөрэй. За олон улсын конвенцүүдийн практик хэрэглээ буюу конвенцтэй холбоотой бодит кейс байгаа юу? Олон улсын конвенцтэй холбоотой практик юунууд гэх юм бол миний одоо яг мэрэгжилтэй холбоотой ер нь л ажиллаж байгаа чиглэлтэй холбоотой практик зүйлүүд гэх юм бол тухайн протоколуудтай холбоотой практик ажлууд байгаа. Одоо чинь биологийн зайдалтай холбоотой Нагоягийн протокол, Картконы протокол гэдэг тусгасан. Тэгэхээр Картконы протокол дээр илүү бие ойлгох байдал тэр дундаа хуургасан организм буюу гений өөрчлөлтөө гэж ярьдаг. Гэтэ сүүл үе шилжмэл гентэй организм гэж ярьдаг болсон. Тэгэхээр энэтэй холбоотой бол бодит одоо практик туршлагууд бол байгаа. Энэ дээр хүмүүс вакцин гаргаж авч байна тий. Энэ бол энэ конвенцийн хэрэгжилттэй холбоотой ажлыг гүйцэтгээд тухайн хүмүүсийн амь насыг аварсан байна. Цүлжилттэй холбоотой гэх юм бол тодорхой хэмжээний ховорцсон ургамлыг биотехнологийн аргаар мөн адил шилжмэл генийг шилжүүлээд ген эдитинг хийгээд тэр ховорцсон ургамлыг дахин амьдруулж байна. Тэр ховорцсон амьтдыг мөн дахин амьдруулж байна. Энэ бол практик туршлага. Гэх жишээний ингээд байгаа. Одоо чинь Нагоягийн протокол гэж сая тусгасан. Энэ Нагоягийн протокол дээр болохоор тодорхой хэмжээний бас хүмүүс янз бүрийн ургамал ашиглаад одоо уламжлалт ийм ч юм уу тан хийж байна те. Үүнээс үүдэлтэйгээр одоо бас хэрхэн тийш хуваарлах юм ч гэдэм иймэрхүү практик зүйлүүдээс гарах тийшээ хандж байна. Яг анзаарснаар уур амьсгалын өөрчлөлттэй холбоотой гэх юм бол илүү одоо агаарын бохирдлын генетикийн судалгаануудыг хийж гүйцэтгэж чинь тий агаарын бохирдол яг ингээл дуусна. Гэхдээ яг тухайн төрөлзүүл болоод шатараатай одоо төрөлзүүл
зүйлүүд байна шүү дээ. Одоо амьтан ургамал эднэрт хэрхэн нөлөөлсөн байгаа гэдэг судалгааг бол судалгаан дээр дэлхийн нийт ингээ анхаарлаа хандуулж байна. Зөвхөн Монгол агаарын бохирдолтой биш байхгүй. Энд чинь бусад улс орн ч гэсэн үйлдвэр болоод дайнаас үүдэлтэй аюултай зүйлсүүд байгаа болохоор тэгээ энд бол нөлөөлж байгаа юм Кенедийн судалгаанууд ингээд гарч судлагдах гэж байгаа зүйлсүүд байна. Баярлалаа. Юуг нь асуултлаа. Ахаад асуулт байгаа нь Монгол улс 15 конвенц протокол нэгтээ орсон гэсэн. Энэ хүрээнд манад ямар үйл ажиллагаа явагдсан бэ гэсэн асуулт байна. Энэ хүрээнд болохоор тухайн конвенцуудад нэгдсэн тэгээл шинэ одоо тий байгаль орчны хуулиуд мөн гарсан бие байлгүй байдлын тэр дундаа хувирах сайн дурын организмын тухай хуулиуд гарч ирсэн нэгдүгээр дан хоёрдугаар гэх юм бол конвенцэд нэгдснээрээ бид нар тэрнтэй холбоотой ажлууд дээр орж ирнэ. Одоо жишээ нь би яг өөрийнхөө мэргэжлийн талаас хэлэхээр нөгөө нэг бас хэлэх боломжгүй хаалттай зүйлүүд бас байдаг хгүй. Тэгэхээр яг уур амьсгалын өөрчлөлтээр гэх юм бол бид нар үндэсний тодорхойлсон хувь нэмрийн стратеги төлөвлөгөөнүүдийг шат дараагатаагаар ингээд дэвшилж яаж юм. Тэг өмнө нь болохоор 2.5 NDC 2 2.5 байсан бол энэ нь NDC 3 болоод бид нар батлаад одоо ингээ хэрэгжүүлэхэд жишээ нь ингээ бэлэн болцсон байж юм шиг тийм үү тий. Иймэрхүү бас бодит зүйлүүд бол байгаа. За дараагийн асуулт нь болохоор эдийн засгийн чиглэлээр төгсөн оюутан залуус ямар оролцож болох талаар хаанаас мэдээлэл зөвлөгөө авч болох вэ гэж байна. Үүнд манай Бат цэцэг хариулах болов. За энийг нөгөө нэг COP17-ийн оролцооны талаар асууж байгаа гэж ойлголоо. За нэгдүгээр талах юм бол мэдээлэл авах тухайд болохоор өчигдөр манай COP17-гийн аль биесны вебсайт буюу түрүү хулан чат руу явуулсан байсан UNCCD COP17.org гэдэг сайт нэгдсэн байгаа. За тэгээд тэр вебсайт за COP17 Mongolia гэсэн Facebook, Instagram, LinkedIn-ээр цаашдаа одоо хурлын хугацаа ойртох тусам оролцох боломжуудын талаар мэдээлэл ороод явна. За төгссөн оюутан залуучдын тухайд болохоор сайн дурын ажилтнаар оролцох боломжтой байгаа. UN Volunteers-тэй хамтраад бид нэр сайн дурын ажилтныхаа оролцох журам үйл ажиллагаа чиглэлийн тодорхойлоо явж байгаа. Хурал төхөөд ирэхээр бүртгэл аппликейшн нь зарлагдана. Оролцооны тухайд юм байна. За дараагийн асуулт маань болохоор одоо яг сүүлийн хоёр асуулт. За Монгол орны эмзэг экосистемд уур амьсгалын өөрчлөлт, сүлжилт хэрхэн нөлөөлж буйг бодит дата судалгаанд тулгуурлан ойлгохыг хүсэж байна. Орон нутагт хэрэгжүүлж буй ажилттай амжилттай кейсүүд болон залуучдын манлайлал оролцоогоор бий болсон шийдлүүдийг онцлогч үзээсэй гэж хүсэж байна. Цаашлаад олон улсын түвшинд залуучууд хэрхэн оролцож нөлөөлөл үзүүлж байгаа туршлагыг суралцах сонирхолтой байна гэсэн байна. Энэ асуулт гэхээс илүү комент болж таарлаа. Зя дараагийн сүүлийн асуулт маань болохоор жижиг уул уурхай орон нутаг, аймаг, сум алт угаахад голын ус ашиглаж байгаа нь байгальд ямар сөрөг нөлөөтэй байгаа талаар судалгаа байгаа юу? Хэр сөрөг нөлөөтэй байдаг вэ гэсэн асуулт байна. За голын ус мэдээж сөрөг нөлөөтэй. За яг судалгаа бол мэдээж байгаа. Хайгаад үзвэл болтгоо бах. Гэхдээ би одоо яг нөгөө нэг цээжээрээ яг тэнд тийм судалгаа байгаа гэд хэлж үлээж чадахгүй. Гэхдээ мэдээж монгол англи хэлээр судалгаа тэгээд яг Монголд энэ уул уурхайн компаниуд, том жижиг компаниуд усыг яаж ашиглаж байгаа талаар бас нэгдсэн мэдээлэл байгаа хаа хайгаад үзээрэй. Тэгээд бас нэг уул уурхайн компаниуд жижиг том гэлтгүй бас ус ашиглалтын тухай тайлан мэдээлэл ус ашигласны татвараа бас төлөөд байгаль орчин уур амьсгалын өөрчлөлтийн яамд мэдээлж явах хэрэгтэй байдаг. Тэгэхээр байгаль орчин уур амьсгалын өөрчлөлтийн яамд дэр бас нэгдсэн мэдээлэл байгаа хаа. Тий. Одоо би болохоор яг нөгөө цээжээр яг энэ тэнд байгаа гэж сайн хэлж мэддэг байна. За тодруулга асууж болох уу гэсэн байна. За тэрнээс та тодруулга бичиж байгаарай. За хамгийн сүүлийн асуулт ирээдүйд байгаль орчны чиглэлээр хүүхдүүдийг ямар мэргэжлэр суралцаасаа гэж хүсэж зөвлөж байна вэ гэсэн асуулт байна. За яг Монголд яг байгаль орчны чиглэлийн хүний нөөц маш тутмаг байгаа.
яаралтай хүний нөөцөө бэлтгэх шаардлагатай байгаа. Тэгээд тэр хүрээндээ ч гэсэн бас холбогдох төрийн байгууллагууд нь ажиллаад явж байгаа. Гэхдээ яг байгаль орчны чиглэлээр тэр дотроо хүний нөөцийн хомсдол тэгээ боломжууд хаана хамгийн их вэ гэхээр ой усны салбарт байгаа. Яг одоо нөгөө гидрологийн инженер эсвэл ой инженер тий яг тийм наривч ой усны чиглэлээр яг тийм наривчлсан техникийн мэрэгчлүүд бол маш эрэлттэй бас хомсдолтой байгаа. Яа. Би энэ дээр нэг хэлчих үү? Тий, нэмээд хэлдэггээр баярлалаа. Энэ дээр болохоор манай Монгол улсад болохоор бас тодорхой хэмжээний бас байгаль орчны мэрэгжилтнүүд бол байдаг. Гэхдээ өөрсдийнхөө чиглэлээр нарийсаа явцдаг. Нэг нь нөгөөтэйгөө уялдаа холбоотой байдаг гэдгээд тэр хүмүүс өөрсдөө анзаархаа бүр ингээд мартчихдаг. Яг өөрийнхөө чиглэлийн судалгаанд яваад анхаарлаа хандуулад. Тэгэхээр одоо болохоор дэлхийн нийт бүх юмыг одоо цогцоор харж байгаа. Тэгэхээр миний хийж байгаа судалгааны одоо тий ажил яг бусад одоо судлаачтай ч юм уу бусад одоо байгаль орчны бусад чиглэлүүдэд хэрхэн хамаарж байгаа юм бэ гэдгээ уялдж байгаа юм бэ гэдгээ манай залуучууд хүүхд залуучууд маань айгуу сайн өөрсдөө айгуу сайн анзаарах хэрэгтэй юм болов гэж хэлье. За баярлалаа. Түр хүлээж байгаарэ. Нөгөө ахад асуулт ирчтэй. Бид хэдийн нөгөө нэг юу асан хугацаа бол одоогоор л дууссан байна. Тэгээд та бүхний өмнө нь зарлаж байсанчлан болон түүнээс дээд удаагийн сургалтад хамрагдсанаар сертификат авах боломжтой гэж хэлж байсан. Тэгэхээр яг одоо коммент хэсэгт манай зүгээс форум судал илгээсэн байгаа. Тэгэхээр энэхүү форумсыг бүхлөөд та бүхэн өнөөдрийнхөө эрхцгийг бол бүртгүүлээрэй гэж хэлж байна. Энэхүү форумсыг бэлдсэн шалтгаан нь та бүхний заримынх нь нэр нь яг бүртгүүлсэн нэрээрээ биш арай өөр нэртэй байгаа учраас та бүхнийг хүн дээрээс нь адилхан нэртэй хүмүүс байхыг үгүйсэхгүй учраас энэхүү форумсыг бүглөөд өгөхийг бол хүсэж байна. За энэ форумсыг бүглэж байх хооронд нь хамгийн сүүлийн гэж хэлээд дахиад сүүлийн асуулт авчлаа да тийм ээ. За хүний нөөцийг ойн болон усны чиглэлээр танай байгууллага бэлтгэж гарах хүсэл бий юу? Богино хугацааны хөгжүүлэлт, сургалт, цаашдаа ажлын байраар хангах нөхцөл бодлого бий юу гэж асууж байна. Үүнийг манай байгууллагаас асууж гин үү? Ко-17 ажлын албаас асууж гин үү? Эсвэл нүүбийн хөгжлийн хөтөлбөрөөс асууж гин үү? За үүн дээр тодруулга хийж байх хооронд нь 10 жилийн сурагчид байгаль орчинтойгоо холбоотойгоор юу хийж болох вэ? За тэгээд КОП17-той холбоотой юу хийж болох бол гэж асууж байна тийм ээ. За үүнд манай бат цэцэг хариулах болов. За КОП17 дээр хариулъя. За 10 жилийн сурагчид байгаль орчинтой холбоотойгоор яг одоо хэрэгжиж байгаа зүйлийг харахаар эко клубүүд байгуулагдаад яг клубд ирсэж ороод яг жижиг төслүүд хэрэгжүүлээд явд юм лээ. Тэгээ Facebook дээр бас нэг эко клубүүд гэсэн групп байд юм бэлээ. Тэгэхээр хэрвээ одоо 10 жилийн сурагч бол сургууль дээрээ өөрөө санаачлаад аль нэг багштайгаа яриад тийм эко клуб байгуулад одоо хог дахин боловсруулах за эсвэл уур амьсгалын өөрчлөлтийн талаар өөртөө судалж агаад за эсвэл одоо нэг усны чиглэлээр усаа хэмнэх чиглэлээр ч юм ингээд жижиг сажиг төслүүд хэрэгжүүлэх боломжтой. За КОП17-гийн хувьд болохоор хэрвээ 18 нас хүрсэн бол бас сайн дурын ажилтнаар ажиллах боломжтой байгаа. Тэгээд сайн дурын ажилтны бүртгэл бас хурлаад төхүүлээд 1-2 сарын өмнөөс вебсайтаар болон цахим хуудасаар зарлагдаад явна. Гэхдээ 18 нас хүрсэн байх шаардлагатай. Тэгэхээр одоо 11-12 дугаар ангийн хүүхдүүд байх боломжтой гэсэн үг. За баярлалаа. Нүүбийн хөгжлийн хөтөлбөрөөс асуусан асуулт байна. Хүний нөөцийг ойн болон усны чиглэлээр бэлтгэж гаргах хүсэл байгаа юу? Богино хугацааны хөгжүүлэлт, сургалт, цаашдаа ажлын байраар хангах нөхцөл бодлого бий юу гэж асууж байна. Үүн дээр манай Ундрмаа хариулаад өгөх боломжтой байна уу?
Энэ талаар одоо би яг шинээр мэдээлэл бол байхгүй байна. Гэхдээ энийг хаанаас авч болох боломжтой вэ гэх юм бол засгийн газрын хэрэгжүүлэгч агентлаг буюу ойн газраас энэ хүү мэдээллийг авбал зүгээр. Нөгөө талаараа Монгол Улсын их сургуулийн ойн генетик, ер нь ой судлалын багш нараас энэ хүү мэдээллийг авах боломжтой. Хэрвээ холбогдоод ийм мэдээлэл номдор авахыг хүсвэл надтай бас холбогдвол би бас холбогдох боломжтой. Оролцсон, хариулсан хүн дээрээс нь маш идэвхтэйгээр оролцож асуулт асуусан маш сонирхолтой илтгэлүүдийг, хэрэгтэй мэдээллүүдийг өгсөн хоёр илтгэгчтэй бүх оролцогчдоо бүгдд нь баярлалаа. За яг одоогоор манай энэ юунд митинг дотор 63 хүн байна. Гэхдээ респонс 46 болчлоо. Тэгэхээр хараахан бүртгүүлж хэмжээгүй байгаа бол манай ахин комент хэсэгт бүртгэлийн линкийг орууллаа. За тэгээд та бүхэн камер өгөх боломжтой л хэдүүлээ бас эрцээр өөрсдийнхөө зурган байдлаар өөрсдийнхөө эрцийг баталгаажуулъя. За зураг дарлаа. За энийгээрээ камера за дарлаа 1 2 3. За дахиад нэг дарчээ. За 1 2 3. За дахиад нэг дарчээ. 1 2 3. Миний камер нэх боломжгүй байна уу? За зүгээрээ баярлалаа. За энэ хүрээд өнөөдрийн маань вебинар бол дуусч байна. Дараа 7 хоногийн 7 цагта дараагийн сэдвээр өөр сэдвээр хэдүүлээ уулзцаая. За баярлалаа баяртай. За баярлалаа бүгдээрээ сайхан амарцаагаараа баяртай. Баярлалаа баяртай. Сонирхолтой байлаа. За